За сайн байцгаана уу. Өнөөдөр амьд холны үйлдвэрлэл хэлчихэд байна. Загсчдээ яв тэгээд загсчд маа нилээн очиж амьд хол шүүж байгаа сургатаа байгаа. Тэгээд өнөөдөр дилегтэр манай блогийн зүгээс очиос нэг амьд хол шүүе. Амьд хол шүүхтэй бас нэг бичлэг оруулъя гэж зорьсон тий. Тий, нэг стамптд байгаа. Тэгээд одоо хөдлөх гэж байна. Тий, за одоо бид н хөдлөе. Энэс бөмбөрцгийн энэ тогтоод уснаас бөмбөрцөг батиом циклоп хоёр байгаа тэрийг шүүх чинь. Тэгээд энэ гордох тэр бас уг нь нэг хиймэл нуурн тий нилийн хоолтой тэгээд дот.
Thank you.